Тэгээд энэ тэр 35 тэрбум төгрөг чинь хичнээн залуучуудын зээлийн мөнгө вэ? Хичнээн залуучуудын бас нэг байрныхаа зээлийг шийдчих мөнгө вэ, тийм үү? Тэрийг эртэл бид нар тэмцмээр байна. Тэрийг олж ир гэж хэлмээр байна, тийм ээ? Маш олон мянган ард ирэхэд төм олон маань бас ерөнхийлөгчтэйгээ асуулт хараа цэгэрд хэлгцээрээ бас уулзахыг маш их хүсчээсэн боловч харамсалтай 4 удаагийн шаардах хүчгөөд ирсэнгүй. Ерөөсөө л гол дууж байгаа зорилго маань бол сайхан нээлттэй ярилцэл гэсэн одоо гол үндсэн зорилго байгаа шүү дээ. Тэгээд энэ бид нар хүлээж авах боломжгүй гэсэн юм бичиг байна л да. Тэгээ бол одоо бид нар бол олон нийт биш болсон юм байна. Тэгээд одоо ерөнхий сайд ч юм уу ганцхан хүн би орно гэхээр шууд ирээл орчт юм байна. Ард иргэд ингээд дуудаад ах чинь ард иргэдэг одоо иймхээ хүмүүс гэж боддог юм уу яа тийм. Ард иргэднээс асуух асуулт зөндөө байна шүү дээ. Тэгээ яагаад дахин дахин ингээд цухтаад байд юм бэ? Өнөөдөр бас ингээд ирэхгүй хүмүүс зөндөө хүлээгээл энэ цааш цааштай бас 90 эртэл нь бас бид бүгд шаард хуцаа явуулсарах болно, хүлээсарах болно гэдгээ дамжуулж хэлье. Иргэдийнхэн төлөөлөл уулзъя, санал бодлоо солилцъё, нэтгэлцъе, танаас юм асууя, таныг сонсъё гэд хүсэлт гаргаж яхад бол энийн одоо хоёр дахь удаага үл тоомсорсон байдал гаргаж байгаад бол их харамсаж байна л да. Бид нар олон нийтийн одоо зүрхтгүү болчих. Тэгээ одоо энэ олон нийтийн төлөө ажиллаж байгаа зүрхтүүдэд бид нар одоо өөрсдийнхөө хурамжийн мөнгийг төлмөр байна шүү дээ. Олон нийтэд санхүүждэг гэдэг үгтлээ ягаад олон нийтэд сонсохгүй байгаа юм бэ? Тэр энэ олон нийтийн төлөө явж байгаа энэ хувийн эх орно боддог асар олон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд байна шүү дээ. Тэр энэ тэр зүрхтээ сонгоод бид нар одоо энэ ийм намын одоо энэ олон нийтийн телевиз бол одоо тэр намын өндөр алав хашиж исэн дарахта одоо тэр намаасаа санхүүж эсэл гэж бодчихно. Одоо энэ нөгөө мөнгөө мартдаг, дансандаа мартдаг хүмүүсээсээ санхүүж олон нийт чинь өөрсдийнхөө төлөө явж байгаа олон нийтийнхээ үнэн зөв юмны төлөө явж байгаа сувгаа бид нар өөрсдөө санхүүжүүлээд явъя л гэж хэлмээр. Одоо энэ юуныхаа хурамжийг хүмүүс бол хамгийн сайн олон нийтийн төлөө явж байгаа зүрхт та телевиздээ өгөх хэрэгтэй гэж би уриалмаар. Тийм учраас үндэсний телевиз Монголынхаа ард түмний хүнд өтөхгүй дандаа дарга нарт үйлчлдэг болсон байна. Тэгээ яагаад тэрээсөө нэг ямар учиргүй ямар таныг албан тушаалаас нь бол буулгах гэдэг аав биш. Зүгээр сайхан ярицгийг хийж хаад яагаад ирж болдгүй юм. Иргэн хүний хүндлээд ард түмний хүндлээд ирж болдгүй юм гэтэл зөв залуу хүнд бодож байгаа хөөх. Маш олон мянган ард ирэхэд төм олон маань бас ерөнхийлөгчтэйгээ асуулт хараа цэгэрд хэлгцээрээ бас уулзахыг маш их хүсчээсэн боловч харамсалтай 4 удаагийн шаардах хүчгөөд ирсэнгүй. 35 тэрбум төр гадаадыг уучлаад явуулчихдаг. Хуулийн хугацаанаас нь өмнө чөлөөлөд уучлаад явуулчихдаг. Болиочоо л ижил.